Иргэд шүүхэд итгэх итгэл нэлийн одоо бас суларсан. Хүн бүхэн хууль шүүхийн өмнө ижил тэгш байх, нийгэм шударга ёсыг тогтоох юм одоо бас хүсэл маш их одоо ихтэй ийм одоо хариуцлагатай үед бид дээд шүүхийн шүүгчийг ярьж байна. Тэгэхээр шүүх бол сүүлийн үед иргэдийн үндсэн хуулиар олгогдсон үндсэн эрхүүдэд бас онцгой эрхүүдэд хөндлөнгөөс одоо бас оролцдог асуудал маш их одоо бас газар авч байна. Үндсэн хуулиараа иргэд төрийн эрх барих онцгой эрхтэй сонгох сонгогдоход эрхтэй. Би ойлгохтой ардчлалын гол одоо зарчим нь чөлөөт сонгуулаар одоо энэ төрийн байгуулдаг төлөөлөн одоо сонгодог энэ бол ардчлалын одоо амин сүнсэн зарчим гэж ойлгодог. Сүүлийн үед манай шүүхийн ардчлалын сонгуулийн одоо бас ардчлалыг устгах гэж бас нэлийн бас гар бие одоо бас оролцдог одоо болсон. Улсын гурлын сонгуульд олонхын санал аваад сонгуулийн эрх хорооноос төр одоо үнэлгээ автсан байхад нэг одоо шүүгчийн захирамжаар энэ одоо эрхийг нь төгтгөлзүүлж байдаг. Орон нутгийн сонгуульд олонхын төлөөлөл аваад аймгийн иргэдийн урлын төлөөлөгчөө сонгохдохоор шүүгчийн завда захирамжаар энэ одоо эрхийг нь одоо төгтгөлзүүлж байдаг. Ийм одоо байдал нэлээд одоо газар авлаа. Би одоо цогт шүүгчид нэр дэвшигчдүүд итгэж байна. Шүүхэд одоо 20 гаруй жил удаа ажилласан. Энэ одоо нийгэмд шударгасыг тогтоох хүн бүр шүүх хуулийн өмнөд эрх тэгш байх. Иргэдийн дундах шүүхийн нэр үндийг одоо бас өргөхөд нэлен одоо бас хувийн нэр оруулах болов уу гэж бодож байна. Хараат одоо бусаар үйл ажиллагаагаа явуулж шударгасны төлөөх энэ одоо иргэдийн гордлын одоо нүдээр харж байгаа энэ одоо ихтгэлд бас яахан ч гэсэн цог гэрэл одоо бас нэмэх үү гэж бол найдаж байна. Цаашдаа одоо бидний сонгуулийн ардчил гэж юм байх юм уу? Иргэдийн ингэ сонгох эрхэд ингэ шүүх хөндлөөс одоо оролцоод нөлөөлөд байх ёстой юу юу? Энийг та одоо юу гэж үзэж байна? Хэрвээ ингэ шүүгчээр одоо шүүхийн гишүүнээр томилогдвол шүүхийн шүүх одоо иргэдийн сонгоход эрхэд одоо халдах зүг үү? Ийм одоо бас байдал одоо бас байвал та одоо ямар байсууртай байх юм бэ гэсэн ийм асуулт. Шүүхийн өнхийн зөвлөлийн дараагаас энэ шүүгчд маань одоо хараат бусаар ажиллаж чадж яах нүгөө юу? Шүүгчд одоо энэ эрх мэдлүүд албан шалтнуудаас хараат бусаар одоо бас ажиллах нөхцөл боломжийг нь хангах талаар шүүхэс одоо ямар арга хэмжээ авдгийг, урьдчилан сэлэх ямар одоо арга хэмжээ авдгийг. Хоёрдугаад одоо шүүгчд хараат бусаар одоо ажиллаж чадахгүй бусдын нөлөөнд одоо бас автаж шийдвэрүүдээ гаргасан болвол тухайн одоо шүүгчид нарт нь хариуцлагатай тооцож чадж яах нүгөө юу? Ер нь сүүлийн 5-6 жилд яг ийм одоо нөхцөл байдлаар хичнээн одоо шүүгчид одоо хариуцлагатай тооцсон байдгийм бэ. Ер нь шүүхийн ерхий зөвлөл одоо бас энэ сахилгын хороо эдгээр байгуулагдвал бас яхаа өөр болох уу гэж бодож байна. Ер нь одоо шүүгчтэй одоо хариуцлагатай тооцож байгаа ийм одоо асуудлууд байна уу? Цаашдаа одоо шүүгчдийг бас хариуцлагажуулах талаар, хараат усаар ажилуулах талаар шүүхийн ерөнхий зөвлөлийн бас байн суурийг одоо сонсё гэсэн ийм одоо асуулт бол байна. За одоо эхлээд 84-р микрофон дээр нэр дэвшүүлж цогт хариулъя. За Чинзүрэг гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр 2004 он, 2012 он, 16 он гэх мэтлэгээр жишээ нь миний хувьд бол нөгөө ажиллаж байгаа шүүх маань өөрөө захиргааны хэргийн шүүх. Тэгээ захиргааны хэргийн шүүхэд хуулиар тодорхой одоо маргаануудыг харьяалуулж өгсөн байдаг. Хэрвээ маргаан гарсан тохиолдолд тэгэхээр 2004 оноос эхлээд сонгуулийн маргаан, улсын хурлын болоод орон нутгийн сонгуулийн маргаануудыг шийдэжсэн. Тэгээ тухайн үед бол жишээ нь анх шатны шүүхэд, давзаалж шатны шүүхэд тодорхой сонгуулийн маргаантай хэрэгүүдийг шийдэжсэн. За шийдвэрүүд давх хяналтын шатны шүүхэд хяналтад өөрчлөлт хийчихэнгүү болж исэн тохиолдолч байгаа. Хэвээр үлдчихсэн тохиолдолч байдаг. Тэгэхээр энэний цаана ер нь бол энэ нөгөө сонгуулийн үйл ажиллагаанд шүүх одоо хэр одоо хэмжээнд оролцох юм бэ те маргааны ин гэдэг асуудал бол өөрөө үнэхээр бас нэг шийдэх ёстой асуудал мөн болоод байгаа. Яг л зөвхөн 2004 оноос хойш бол нэгэн
энэ чиглэлээр нөгөө маргаанууд гараад исэн учраас хууль тогтоох үйл ажиллагаа бол сонгуул болгоод, жишээлбэл одоо юу гэдгийг хамгийн сүүлийн байдлаар сонгуулийн дүн гарснаас хойш альва маргаан гарах юм бол энэ зөвхөн үндсэн хуулийн шийдэн ч гэдэг юм уу. Энэ зохицуулт бол нөгөө өмнөх шүүхийн процесс, шүүхийн маргаан дээр гарч исэн маргаанууд, тэндээс гарч исэн шийдвэрүүдээс болоод тэгээ бас нөгөө энэ сонгуулийн үйл ажиллагаанд хитрхи одоо оролцох гэдэг юм уу, хяналт тавих эрхийг тухайн үеийнхэн сонгуулийн хуулиар өгсөн байсантай холбоотой гарсан шийдвэрүүд бас байдаг. Тэднэрээс одоо юу гэдгийг суралцаад гэдэг юм уу, хууль тогтоох байгууллага ийм өөрчлөлтүүдийг бол хийгээ явж байгаа юм байлээ. Тэгээд энэний цаана бол яг зүгээр нэг юм хоёр асуудал байгаа. Сонгуульт олоодаас бол яг тендер эсвэл уралдаан сонгон шалгаруулттай яг адилхан нөгөө төрийн албанд бас уралдаан сонгон шалгаруулттай орсон үнтэй адилхан нөгөө өрсөлдөгч нь бас марх хэрэгтэй байдаг. Үндсэн хууль болоо сонгуулийн тухай хууль зааснаар. Тэгэхээр өрсөлдөгч итгээд нь маргаад шүүхэд хандсан тохиолдолд шүүхэд харьяалан шийдвэрлэх харьяалд нь энэ асуудал нь багтжгаад тэгээ дээрэс нь тэр нөгөө хугацаанда гомдлоо гаргаад ирвэл шүүхэл одоо авахгүй байх юм боломж байхгүй. Тэр маргааныг одоо таслан шийдвэрлэх үүртэй. Ялангуяа энэ тухайн үеийн сонгуулийн хуулиар одоо нэр дэвшигч одоо сонгуулийн тодорхой байдг юм уу, одоо юу байдгийг нэр дэвшигч нам те сонгууль эвсэл тодорхой зөвшил гаргасан гэж үзээд тэр нь тогтоогдсон тохиолдолд одоо нэр дэвшигчийг одоо сонгуулаас татна ч гэдэг юм те ийм татах шийдвэрийг гарах ёстой гэдэг ийм зохицуултууд хуулинд байгаа өчн төгөлдөр байгаа тохиолдолд шүүх энийг бол хэрэглэхээс өөр аргагүй байдаг. Тим шийдвэрүүч гарч исэн. А гэхдээ энийг бол яг уу миний дөрүүний хэлсэнчлэн нөгөө тэрнээс хойш маань одоо бас хууль тогтоох үйл ажиллагаа улам хөгжөөд энэ дээр бол тодорхой хэмжээгээр бол тэр шүүхийн оролцоог хязгаарлая сонгуулийн маргаан дээр гэдэг ийм хандлагаар сүүлийн хуйлууд бол хийгдээд явж байгаа юм лээ. Тэр нь ч бас зүг баг. 82 дугаар микрофон дээр батар дарах юм лээ. За шүүхчийг хараад бусууж хараад бусаар ажиллахад одоо урдсан сэргийлэх эргэцүүн зохицуулт одоогор бол нөлөөллийн мэдүүлэг шүүгчдээс гаргаж өгдөг ийм зохицуулт байт юм аа. А шүүгчд тэр шийдвэрлж байгаа хэрэг маргаантай холбоотойгоор албанчлалтан бусад этгээдээс нөлөөлөл үзүүлэгч яа гэж бодвол шүүгч шүүхийн ерөнхий зөвлөлд нөлөөллийн мэдүүлгээ хургуулдаг. А шүүхийн ерөнхий зөвлөл хуралдаад тэрийг нь холбогдох эрх бүхий байгууллага буюу цагдаагийн байгууллага шилжүүлдэг юм аа. За яг 2020 оны байдлаар бол 11 шүүгчээс нөлөөллийн мэдүүлэг ирүүлсэн. За энэ бүгдийг нь одоо нэг нь бол явуулаагүй байгаа. Ирэх нэгдүгээрээ хурлаараа явуулна. За 10-ыг нь бол ирэх үеийн цагдаагийн тэр байгууллагуудад явуулсан. Харамсалтай нь яг энэ асуудлаар тэр ирэх үеийн байгууллагаас одоо хэрэг үүсгэж юм уу ийм байдлаар хариу ирүүлэхгүй байгаа маа. Яг ингэсэн зохицуулалт бол бас манай энэ шүүхийн багц юу шүүхийн тухай хуулиудаар бол бас дутмаг байгаа болоод энэ нөлөөллийн мэдүүлэг гэдэг энэ шүүгч хараат буссаар ажиллах энэ гол одоо урсан сэргийлэх энэ үйл ажиллагаа бол бас юм нэг мухарнамал яваад байгаа гэдгийг бол би бас хэлхийг хүсэж байна. За дараагийн асуудал нь шүүгчд хариуцлага тооцох асуудлыг бол асуусан. За шүүхийн ерөнхий зөвлөлийн хувьд болохоор шүүгчд хариуцлага тооцдог байгууллага биш ээ. За мэдээж нийгэмд шүүгчд хариуцлага тооцох асуудал бол байхгүй болсноос шүүгчд энэ янз бүрийн хэрэг марга юу хэрэг дүүгт орооцолж гэн гэдэг ийм шүмжлэл би энийг хүлэн зөвшөөрч энэ шүүгчд ёс зүйн хариуцлага тооцох нь шүүхийн ёо ёс зүйн хороо гэж байгуулга байдаг юм аа. Шүүхийн ёс зүйн хорооны гишүүдийг болохоор Монгол Улсын ерөнхийлөгчөөс баталдаг. А энэ ёс зүйн хорооны гишүүд нь шүүгчд бол хариуцлага дооцох ийм эрхтэй. За энэ чагуулгаар ер нь хариуцлага сул байна гэдэг агуулгаар Монгол Улсын үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж бүр хууль заасан үндсэл журмын дагуу шүүгчийг албан тушаалаас нь төдгөлзүүлэх, огцруулах болон сахилгын бусад шийтгэл ноогдуулах чиг үүрэг үхээ шүүхийн сахилгын хороо ажиллана гэж ингэж үндсэн хуулийн байгууллагын хэмжээнд бол оруулж ирсэн. А тийм болохоор энэ шүүхийн багц хуулийг хэлцэх явдал энэ шүүхийн сахилгын хороо шүүгчд ёс зүй мэрэгчлийн алдаа дутлын ямар хариуцлага тооцох
энэ асуудлууд бол эргэдэд явах аа. Чин зэрэг шүү, нэг минут өгөө тодруулаа. Юу гэнэ одоо цогт нэр дэвшигчийг бас шүүхийн байгууллагад 20 гаруй жил ажилласан бас нэлээ хараат тусаар ажиллах шидргасын төлөө бас ажиллаж чадах юм байна гэж итгэж байсан. Саяны асуулт хариултаас харахтул жаахан итгэл жаахан буурхал янзтай болоод явчлаа л д. Хуйланд байгаа гэдэг нэр эдлэр ер нь цааштай иргэдийнхэн сонголтыг шүүхийн журмаар засааж явах л хүү юм байна гэсэн юм ойлголт бол би авчлаа. Цагдаагийн байгууллага хуульч өснөйг тогтоогоогүй байхад шүүх иргэний шүүхээр сонгох хэрэгэнд нь бол халтчаа засварчаад байгаа. Иргэний шүүхээр бүр шийдэхдээ завдаалтах эрхгүйгээр хаачаад байгаа хөхгүй иргэний шүүхтэр. Ийм одоо асуудлууд байгаамаа цогтгш шүүгчээ. Тэгэхээр цааштай та одоо бас энэ байр суурь нэлээ хатуу ялангуяа шүүхийн замаар сонлыг